Улсын хурлын дарга, эрхэм гишүүд ээ. Та бүхэндээ байгаль орчин, хүн сади аж ахуйн байнгын хорооны дэргэд агаар орчныг бууруулах дэд хороо байгууллагатай холбогдуулан Монгол Улсын их хурлын тухай хуулинд өөрчлөлт оруулахтай өргөн барьсан хуулийн төслийг та бүхэндээ бас танилцуулъя. 2024 оны 12 дугаар сард агаарын бохирдолтой холбоотой асуудлууд нийгэмд үүссэн. Агаарын бохирдолтой холбоотойгоор салбар дундын асуудлыг зайлшгүй шийдвэрлэх шаардлагатай байгаа. Өнөөдөр агаарын бохирдолтой холбоотой эрх зүйн орчин дээр хууль, улсын хурлын тогтоол, тогтоомж, захиргааны хэм хэмжээний актууд 225 орчим үйлчилж байна. Эдгээрийг бид нар нэгтгэн нэг бодлого зэрэгцэнд оруулахгүйгээр агаарын бохирдолтой холбоотой асуудлыг бид нар цаашдаа шийдвэрлэх боломжгүй байна. Агаарын бохирдол гэдэг бол орчны бохирдол гэдэг бол Монгол улсын хүн амын эрүүл мэндэд сөргөөр нөлөөлж байгаа томоохон гамшигын хэмжээнд очиод байгаа зүйл ээ. Тийм учраас бид нар цаашдаа агаар орчны бохирдолтой холбоотой асуудал, эрх зүйн орчныг нэг мөр шийдвэрлэхийн тулд Монгол Улсын их хурлын тухай хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах замаар байгаль орчин, хүн аж ахуйн байнгын хороон дэргэд агаар орчны бохирдлыг бууруулах дэд хороог байгуулах энэхүү хуулийн төслийг өргөн барьж байгаа юм аа. Өнгөрсөн хугацаанд ард нийтээс ирсэн саналын дагуу ерөнхий сонсголыг зохион байгуулсан. Ерөнхий сонсгол дөрвөн салбар хуралдаантай явагдсан бөгөөд өнгөрсөн хугацаанд бид нар техник технологи, шинжлэх ухаан, инновац, эрх зүйн орчин мөн хүний нөөц боловсон хүчинтэй холбоотой олон асуудлууд үүнд үүсэж байгааг ард олон нийтээрээ бүгдээрээ үзэж харж сонссон. Тийм учраас 220 гаруй эрх зүйн орчин дээр байгаа энэ хууль тогтоомж, захиргааны хэм хэмжээний актуудыг бид нар нэг мөр цэгцэнд оруулах мөн энэхүү одоо төрийн үйл ажиллагааг нэг чиг баримжаанд аваачиж үндсэн хуулиар олгогдсон ард нийт иргэд маань эрүүл аюулгүй орчинд амьдрах ёстой. Энэ орчныг бүрдүүлэхийн төлөө энэхүү дэд хороог бид нар байгуулах нь зүйтэй гэж өргөн барьж байгаа юм аа. Та бүхнийг энэхүү асуудлыг шийдвэрлэж өгөхийг хүсэж байна. Ингээд Монгол Улсын үндсэн хуулийн 16 дугаар зүйлийн 2-т Монгол улсын иргэн аюулгүй орчинд амьдрах, орчны бохирдол, байгалийн тэнцэл алдагдахаас хамгаалуулах эрхтэй гэж заасныг ханган баталгаажуулах зорилгоор Монгол улсад агаар орчны бохирдлыг бууруулахад чиглэсэн хууль эрх зүйн орчныг сайжруулах, бодит үр дүнд хүрэх стратегийг хэрэгжүүлэх, бодлогын хэрэгжилтийг дэмжих, орчныг бүрдүүлэхийн тулд Монгол улсын их хурлын байгаль орчин хүн аж ахуйн байнгын хорооны харьяанд агаарын бохирдол, хорт бодис, байгаль орчны асуудал, байгаль орчныг хамгаалах, байгалийн тэнцлийг хангах, цаг уур орчны хяналтын асуудал, усны бодлого, нөөц, усны бохирдол, хог хаягдал, дахин боловсруулалт зэрэг асуудлыг дагнан хариуцах үүрэг бүхий агаар орчны бохирдлыг бууруулах дэд хороог байгуулах хуулийн төслийг боловсруулан өргөн барьж байна. Баярлалаа. Төслийн талаарх.